Өглөө төлбөртэй хамт байгаа үзэгчдэд баярлалаа. За өвтөөсөн үнцэн сан шинийн үнэт бэлэг үзэгслэн 2 дугаар сарын 11-ээс 3 дугаар сарын 15-ны хүртэлх хугацаанд бол үндэсний түүхийн музейд дэлгэгдсэн байна. За энд болохоор үндэсний өв соёлыг харуулсан за үнэт бүтээлүүд дэлгэгдснээс гадна үзэгч та бүхний сонирхлыг татах маш олон бүтээлүүд дэлгэгдсэн байгаамаа. За энэхүү үзэсгэлэн гэрж сонирхохыг хүсвэл та бүхэн үндэсний түүхийн музейг зориорой гэж хэлмээр байна. Одоо эн чинь манай доктор Орлонгийн үзэсгэлэн амжилттай нээлттэй хийлээ. Тэгээд үзэсгэлэнгийнхаа нийт одоо доктор Орлонгийн орлсон бүтээлүүдийн 3/1 нь энэ үзэсгэлэн дээр дэлгэгдээд байгаа юм. Тэгэхээр одоо энд бол ер нь 500 гаруй төрөл бүтээлүүд маань тавигдсан гэсэн үг. Урд хожид хийгдсэн юмнууд маань бас байгаа л да тийм. Тэгэхээр үзэсгэлэнгээр бид нар гол зорилт нь Монгол шатраас урьдчилан таниулах, дээрэс нь цацал цай сүүний дээж өрөх ёс ёслолыг илүү төлхөө харуулахыг хичээж байгаамаа. Тэгэхээр энэ нь бас хүмүүс маань их таашаалтай хүлээж авч байгаад доктор Орлонгийн хамт олон бид нар бол баяртай байна. Энэхүү үзэсгэлэнд бас за шатрыг бол маш олон төрлөөр уралсан байна. За таны хувьд ер нь энэхүү бүтээлүүдийг урлаад хичнээн жил болж байгаа юм. Би чинь 1981 оноос л одоо хөрхөн хүүхэд багтаал би нэг юм зурах дүрслэх сонирхолтой байжээ. Тэр нь одоо явсаар байгаад одоо ингээд доктор Орлонгаа үүсгэн байгуулахад нөлөөлсөн шүү. Гэтэ үндэсний өв соёл бол бидний дархлаа, бахархал, хайр хүндэтгэлийн урлал гэж би өөрөө ойлгодог. Хайр хүндэтгэл гэдгийг бид нар шатар дээр буюу цацал дээр ээжүүд эмээ нар маань хөрхөн 9 нүдтэй энэ энергийн цацлаараа цай сууныхаа дээжийг өргөөсэй гэдэг тийм одоо зорилт тавиад бид нар урлалаа хийдэг гэсэн үг. Тэгэхээр урлахгүй талын хүмүүс бол бид нар соён гэгэрүүлэх, түүнийг хойч үедээ өвлүүлэн үлдэх үүрэгтэй. Энэ үүргийнхаа хүрээнд бид нар бол уран бүтээл урлалаа хийж яадаг доктор Орлонгийн онцлог юм аа. Бидний бас нөгөө гол үүргийн хүрээнд хийгдэж байгаа ажил чинь шүү дээ. Ирээдүйн хойч үеийг соён гэгэрүүлэхэд бид нар шатар болвол одоо хүүхдүүдэд хэрхэн одоо оюун ухаан, төсвөр төвчээр одоо бүх юм амьд харилцааг хүртэл үүсгэдэг. Энэ талаар бол эрдэмтэн судлаачид бол хүн болгон мэднэ. Бидний гол зорилт болохоор шатар маань өөрөө бас хүний биед буюу тухайн айл орон нутгийг энергижүүлж идэг гэдэг талаас нь бид нар харуулах гэдэг байна. Тэгэхээр энэ нь бол ярихаасаа илүү шууд хүний бие дээр одоо 9 секундын дотор шатар буюу цацал маань энерги өгж болдог нь маш их онцлог юм аа. Энийг ойлгох хэрэгтэй. Ойлгуулахын тухайтад л бид нар одоо үйл ажиллагаагаа явуулдаг гэсэн үг юм л та. За ямар үнэт металлууд орсон бэ? Тийм одоо Монгол орны доктор Орлонгийн ер нь үндсэн хийгдэж байгаа өнгөт металл, үнэт металлуудаар бид нар урлалаа хийдэг гэсэн үг шүү дээ. Тэгэхээр металл зис, цайр, гуйл, тэгээд мөнгө, алт зэрэг одоо металл элементүүдээр одоо хийгдэж урлагддаг. Дээрээс нь бид нар модон сэлбэр буюу одоо урлахыг бид нар яаж илүү гоёулж чадах уу гэдэг дээр их анхаарал тавиад байна л да. Гоёулахаас гадна нөгөө энүүгээрээ хүний бие энергийг тэнцвэржүүлж болдго юм аа гэдгийг л онцлон харуулах гэдэг юм л да. За баярлалаа. Баярлалаа. 17 дугаар сарны хөгжим могой жилийн сар шинийн баярыг тохиолдуулан сар шинийн үнэт бэлэг өвтөөсөн үнцэн үзэсгэлэнд түүх соёлыг харуулсан Чингис хаан, нүүдэлчин Монгол, Монгол наадам, уран бэрийн нүүдэл зэрэг 36 загвар шатрыг дэлгэжээ. Энд алт мөнгө, цайр гэх мэт металлаар хийсэн манай эртний өмнөх үеийн хадны сүг зураг, буган чулуун хөшөөг дүрсэлсэн бүтээлээс ахуулаад 93 наадмыг дүрсэлсэн шатарч байна. Тухайлбал Бүртчон гуа марал бүтээлд эрэгтэй эмэгтэй хүний онцлогийг харуулахын тулд Бүртчон галыг гуа марал цэцэг барьж байгаагаар дүрсэлжээ. Тус үзэсгэлэнгийн онцлог бүтээлүүд өөрийн онцлогтой агаад урлаачдын хийлж байгаагаар Атила хаан загвар шатар нь маш өвөрмөц. Энэ нь чухаараа Чингис хаанаас хойших баг хаадын үе эсвэл түүнээс дээшх үеийг сайн мэдэх боловч Хүннүгийн үеийн түүхийн талаарх мэдлэг бага байгаад санаа зовниж бүтээлээ уралснаа онцлсан юм. Энэ бүтээлдээ Хүннүгийн хаан Атилагийн байлдан дагуулалт түүний бусад хийсэн соёлын солилцоог онцлсон. Ингэхдээ Ромын дайчид Хүннүгийн цэрэг ирсийг дүрсэлсэн энэ бүтээлээ зис цайраар цутгаж алт мөнгөөр бүрж хийсэн байна. Үзэсгэлэнт дэлгэсэн өрмөс бүтээлүүдийн нэг нь мөнгөөр урлсан цагаан өвгөн цэрэндүг юм.
Энэ нь 6 урт настан гэсэн утгатай төвд үг бөгөөд мөнх сүндэрлэх уул, мөнхөд урсах аршин, мөнх наслах хүн, мөнх наст гөрөөс шувуу, мөнхийн наст мод гэсэн 6 зүйлийг бэлэгддэг. Цэрэнд үгийг залж тагсан айл урт удаан аз жаргалтай энх амгалан оршдог гэсэн бэлэгдэлтэй ажээ. Мөн цаслын халбан дээр 5 хошуу мал гихшлэн янз бүрийн дүрслэлийг мөнгө алтаар бүрж дэлгэсэн байна. Тус үзэсгэлэнгээс толгойн гоёл, эдээний цар, халбах сэрээ, савх гээд чамин хийцтэй бүтээлийг үзэх боломжтойгоос гадна өөр таалагдсныгаа худалдан авах боломжтой. Сар шинийн үнэт бэлэг өвтөөсөн үнцэн үзэсгэлэн эх сарын 15-нд дуустал үргэлжилнэ.